Гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Монгол улс 1980-ад оноос зүүн хойд Азийн яриа хэлцээний механизмыг бий болгох зорилго тавьж 2013 онд зүүн хойд Азийн аюулгүй байдлын асуудлаарх Улаанбаатарын яриа хэлцээ санаачлагыг дэвшүүлэн энэ хүрээнд 2014-өөс 2019 онд олон улсын баг хурал 6 удаа амжилттай зохион байгуулсан. COVID-19 цар тахлын улмаас 2020-2021 онд хойшлуулсан зүүн хойд Азийн аюулгүй байдлын асуудлаарх Улаанбаатарын яриа хэлцээ олон улсын 7 дугаар баг хурал 2022 оны 6 дугаар сарын 23-наас 24-ний өдрүүдэд Улаанбаатар хотод оллоо. Энхийг хэрхэмсэн нээлттэй бие даасан олон толгуурт гадаад бодлогын зорилтын хүрээнд манай улсын зохион байгуулж ирсэн энэхүү баг хурал нь зүүн хойд Азийн аюулгүй байдлын асуудлууд тэдгээрийг шийдвэрлэх талаар хилцүүлэг явуулах уламжлалт тавцсан болж бус нутгийн төдийгүй Аз номхон далай, Хойд Америк, Европ төвийн улс орнуудын төлөөлөгчид оролцдог уламжлалт тогтоод байна. Улаанбаатарын яриа хэлцээ олон улсын баг хурлын агуулга цар хүрээ жилээс жилд өргөжж бус нутгийн аюулгүй байдал эрчим хүчтэд бүтцийн сүлжээ ногоон хөгжил хүмүүнлэгийн хамтын ажиллагааны боломж зэрэг асуудлыг хэлэлцэхийн зэрэгцээ засгийн газрын төлөөлөгчид эрдэмтэн судлаачид оролцдог яриа хэлцээний нээлттэй механизм болоод байна. With this ultimate purpose, Mongolian Гадаад харилцааны сайд Батцэг тус баг хурлыг нээж хэлсэн үгэндээ Монгол улс ихийг хэрхэмсэн нээлттэй олон тулгуурт гадаад бодлогоо тууштай баримтлав. Дэлхийн болон бүс нутгийн инх тайван аюулгүй байдлыг бэхжүүлэхэд хувь нэмрээ оруулахыг зорж ирснийг онцоллоо. Өнөөдөр бол 7 дахь хурлыг биечлсэн хэлбэрээр зохион байгуулж байна. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд ковидын цар тахлын улмаас 2 жил завсарсан байгаа. За одоо өнөөдөр харахад бол урд нь 6 удаа зохион байгуулагдсан. Өнөөдөр 7 дахь зохион байгуулж байгаа. Жил ирэх тутамд олон улсаас оролцоо бол нэмэгдэж байгаа. Цар тахлын дараах хуралд бол нэлээд бага бүрэлдэхүүнтэй оролцох гэж бодож байсан. За бидний өрсөн зочид 20 гаруй орн тэгээд дараад олон улсын байгууллагууд бол маш идэвхтэй оролцож байна. 2 өдөр үргэлжилсэн тус баг хурал бүс нутгийн аюулгүй байдлын сорилт боломж, зүүн хойд Азийн олон талт хамтын ажиллагаа, зүүн хойд Азийн инх тайвны ирээдүй, цар тахлын дараах бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагаа, зүүн хойд Азийн эрчим хүчний шилжилт дэх цахилгаан дамжуулах сүлжээний уялдаа холбоо гэсэн сэдвээр 5 салбар хуралдаа засгийн газрын төлөөлөгчдийн дугуй ширээний уулзалт боллоо. Гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анх баяр тус арга хэмжээг хааж хэлсэн үгэндээ Монгол улс COVID-19 цар тахлын улмаас 2020-2021 онд завсарласан Улаанбаатарын яриа хэлцээ олон улсын баг хурлыг амжилттай зохион байгуулж засгийн газрын төлөөлөгчид эрдэмтэн судлаачид зүүн хойд Азийн бүс нутгийн аюулгүй байдлын асуудлууд тэдгээрийг давах итгэлцлийг бэхжүүлэх талаарх санал бодлоо солилцсныг тэмдэглэсэн юм а. Тэрээр энэхүү баг хурал нь бүс нутгийн аюулгүй байдлын асуудлууд тэдгээрийг давах итгэлцлийг бэхжүүлэх талаар хилцүүлэг явуулах уламжлалт давтсан болсныг дурдж яриа хэлцээнд бүс нутаг олон улсын түвшинд тулгарч байгаа аливаа асуудлыг шийдвэрлэх цорын ганц арга гэж онцлсан юм. Улаанбаатарын яриа хэлцээ олон улсын 7 дугаар баг хуралд зүүн хойд Азийн улс орнуудаас гадна Австрали, Канада, Итали, Франц, Их Британи, Турк, Словен, Литв зэрэг 20 гаруй улс, нэгдсэн үндэсний байгууллага, олон улсын 30 орчим байгууллагуудын нийт 150 орчим төлөөлөгч оролцсон юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле дипломат албаны эмэгтэйчүүдийн олон улсын өдрийн тухай тогтоол баталж жил бүрийн 6 дугаар сарын 24-нийг олон улсын эмэгтэй дипломатчдын өдөр болгон тэмдэглэх тухай шийдвэр гаргасныг Монгол улсын гадаад харилцааны яам сайшин дэмжиж дипломат харилцаанд эмэгтэйчүүдийн гүйцэтгэдэг үүрэг рооль, хувь нэмрийг үнэлсэн олон улсын хамтын хүчин чармаалтад эв санааны нэгдлээ илэрхийлсэн юм а. Энэ өдөр гадаад харилцааны сайд Батцэг гадаад харилцааны яамны дипломат албанд зүтгэж байгаа эмэгтэйчүүдийн төлөөлөл болгож, газар хэлцээний дарга дипломат эмэгтэйчүүдийн клубын гишүүдийг хүлээн авч уулзан нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолыг танилцуулж баяр хүргэлээ. Тэрээр манай улс дээрх тогтоолыг хамтран санаачилсан орны хувьд өнөөдрөөс эхлэн жил бүр энэ өдрийг олон улсын эмэгтэй дипломатчдын өдөр болгон тэмдэглэн гэж зарласан юм а. Гадаад харилцааны яам дипломат албан дах эмэгтэйчүүдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх, олон улсын давцанд гендерийн тэгш байдлыг хангах, эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, тэднийг чадахжуулах таатай орчин нөхцөлийг бүрдүүлэхэд анхаарч ажилдаг, цаашид ч дэмжин ажиллана гэдгээ гадаад харилцааны сайд Батцэг илэрхийлсэн. Мөн тэрээр гадаад харилцааны салбарт ажиллаж байгаа дипломат ажилтнуудын тал хувийг эмэгтэйчүүд бүрдүүлж байгаа бөгөөд дипломат албаны түүхэнд анх удаа 6 эмэгтэй элчин сайд Монгол улсыг төлөөлөн ажиллаж байгаа гэдгийг онцоллоо. Гадаад харилцааны сайд Батцэг бүх найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Ли Ён Хуныг хүлээн авч уулзлаа. Сайд Батцэг
Монгол улс бүгд найрамд Солонгос улсын найрсаг харилцаа хамтын ажиллагаа бүхий салбарт өргөжин тэлж эдүгэ стратегийн түншлэлийн түвшинд гүнзгийрэн хөгжиж байгааг тэмдэглэлээ. Тэрээр иргэдийн солилцоо нь манай хоёр улсын стратегийн түншлэлийн чухал бүрэлдэхүүн хэсэг бөгөөд цаашид аялал жуулчлалыг хөгжүүлэх, иргэдийн оролцоог дэмжих хүрээнд дэмжлэгээний болон хүмүүнлэгийн шугамар зорчих, манай иргэдийн визийн нөхцөлийг хөнгөвчлөх, Хятадтай харилцаа визгүй болох чиглэлд элчин сайдын зүгээс онцгойлон анхаарч ажиллахыг хүссэн юм а. Гадаад харилцааны сайд Баццэг бүгд найрамд хардцсан Солонгос ард улсаас Монгол улсад зугаа элчин сайд О Синхог хүлээн авч уулзлаа. Сайд Баццэг бүгд найрамд хардсан Солонгос ард улсад коронавирус талбар дарсан явдалд санаа зовниж байгаа илэрхийлж, Монгол улс бүгд найрамд хардсан Солонгос ард улс нь түүхийн сорилын хүнд цаг үед бие биенээ дэмжиж ирсэн сайхан уламжлалтайг тэмдэглэлээ. Мөн хоёр улсын уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагааг доктортой хөгжүүлэх болон олон улс бүс нутаг хүмүүнлэгийн салбарт хамтран ажиллах талаар ярилцлаа. Элчин сайд О Синхо Монголын тал хүнд цаг үед бүгд найрамд хардсан Солонгос ард улсад тусламжийн гараа сунгаж, сэтгэл санааны болон эд материалын дэмжлэг үзүүлэхээ илэрхийлж байгаад талархал илэрхийлсэн юм а. Гадаад харилцааны сайд Баццэг нэгдсэн үндэсний байгууллагын олон улсын шилжилт төлөвлөгөөний байгууллагын Монгол дахь салбарын хөтөлбөрийн менежер Виктор Лутенког томилолтын хугацаа дуусгуур болж байгаатай нь холбогдуулан хүлээн авч уулзлаа. Виктор Лутенко 2019 онд Монгол улсад томилогдсон ирснээс хойш Монгол улс олон улсын шилжилт төлөвлөгөөний байгууллага хоорондын хамтын ажиллагааг идэвхжүүлэх, дотоодын шилжилт төлөвлөгөөний талаарх ойлголт чадахыг бэхжүүлэх, хүн унталтаалах гэмт хэрэгтээ тэмцэх, урьдчилан сэргийлэх зэрэг чиглэлээр төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд идэвх санаачлагтай ажилласан юм а. Мөн коронавирус цар тахлын улмаас хилийн чандад гацсан санхүүгийн хүндрэлд орсон 900 гаруй монгол иргэнийг эх оронд буцаа хариулах ажилд олон улсын шинжилт хөтөлбөрийн байгууллага болон тус байгууллагын Монгол дахь салбарын хөтөлбөрийн менежер Виктор Лутенко үнэтэй хувь нэмэр оруулж, уг иргэдийг нутаг буцах зардал зориулж 3.3 тэрбум орчим төгрөгийг зарцуулсанд гадаад харилцааны сайд талархал илэрхийлж амжилт хүслээ. Монгол Хятадын эдийн засаг худалдааны хамтын ажиллагааны өнөөгийн байдал хэтийн төлөв сэдвт олон улсын эрдэм шилжгээний баг хурлыг гадаад харилцааны яам Монгол банктай хамтран зохион байгууллаа. Энэхүү баг хурлыг нээж гадаад харилцааны сайд Баццэг үг хэлсэн юм а. Хоёр тал хоёр орны худалдааны хэмжээг 2020 онд 10 тэрбум ам.долларт хүргэх зорилтыг төвшөөсний дагуу 2021 онд худалдааны хэмжээ 10.1 тэрбум ам.долларт хүрсэн бөгөөд цаашид худалдаа эдийн засгийн харилцааг шинэ агуулгаар баяжуулан хөгжүүлж Монгол улсын алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого, шинэ сэргэлтийн бодлого, бүгд найрамд Хятад ард улсын бүс ба зам санаачлаг, дайны дэлхийн хөгжлийн санаачлага зэрэг хоёр орны урт хугацааны хөгжлийн бодлого зорилтуудыг харилцан уялдуулж холбогдох салбаруудын хамтын ажиллагааг үргэлжлүүлэн хөгжүүлэхийг онцоллоо. Баг хурлаар талууд Монгол Хятадын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааны өнөөгийн байдал, тулгарч байгаа сорилт, цаашдын хамтын ажиллагааны чиглэл, боломжийн талаар хэлэлцүүлэг өрнүүлсэн юм а. Гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анх хоёр бүгд найрамд Кубасаас Монгол улсад цугаа онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Хорхе Альберто Феррер Родригесийг хүлээн авч уулзлаа. Уулзалтын үеэр талууд хоёр улсын уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх боломжийн талаар санал солилцож, энэ хүрээнд өнгөрсөн онд басан гадаад харилцааны яамт хоорондын улс төрийн 4-р зөвлөлт уулзалтын үеэр тохиролцсон ажил арга хэмжээний хэрэгжилтийн явцын талаар ярилцлаа. Гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анх хоёр Монгол улсын гадаад харилцааны яам бүгд найрамдах Литв улсын гадаад хэргийн яам хоорондын улс төрийн 5-р зөвлөлдөх уулзалт Улаанбаатар хотноо болж байгаатай холбогдуулан Литв улсын гадаад хэргийн яамны Латин Америк, Африк, Аз намхан далайн орнуудын газрын захирал элчин сайд Аудриус Брюсгаг хүлээн авч уулзлаа. Мөн энэ өдөр Монгол улсын гадаад харилцааны яам бүгд найрамдах Литв улсын гадаад хэргийн яам хоорондын улс төрийн 5-р зөвлөлдөх уулзалт болсон юм а. 8 жилийн дараа болж байгаагаараа онцлог бөгөөд уулзалтаар хоёр орны нийгэм эдийн засгийн өнөөгийн байдал, хөгжлийн зорилтуудын хэрэгжилтийн талаар талууд мэдээлэл солилцож, Монгол Литв улсын хоёр талын болон бүс нутаг болон олон улсын байгууллагын хүрээнд өрнүүлж байгаа хамтын ажиллагааны өргөн асуудлаар ярилцсан юм а. Тухайлбал хоёр тал харилцан айлчлал хэрэгжүүлэх, Монгол-Литвийн худалдаа эдийн засгийн харилцааг үргэлжлүүлэх боломжийг эрэлхийлэх, соёл боловсрол тээврийн салбарт хамтын ажиллагааг эрчимжүүлж ажиллахаар талууд тохиролцсон юм а. Гадаад харилцааны яамны төрийн нарийн бичгийн дарга анх хоёр холбооны бүгд найрамд Герман улсын холбооны гадаад хэргийн яамны Аз намхан далайн газрын орлогч захирал доктор Мартин Түмэллиг хүлээн авч уулзлаа. Уулзалтын төрийн нарийн бичгийн дарга анх хоёр Монгол улс өөрийн 3 дахь хөрш холбооны бүгд найрамд Герман улстай хөгжүүлж байгаа харилцаанд өндөр ач холбогдол өгдгийг онцолж, хөгжлийн албан ёсны тусламжаа сэргээх тухай холбооны засгийн газраас гаргасан шийдвэр нь түүнийг хөгжлийн зорилтуудаа нийцүүлэн бодит үр дүнтэй хэрэгжүүлэх, хоёр талын худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэх, соёл боловсрол тээврийн салбарт хамтын ажиллагааг улам гүнзгийрүүлэхэд чухал гэдгийг тэмдэглэсэн байна.
Тус уулзалтын дараа Монгол улсын гадаад харилцааны яам, холбооны бүгд найрамдах Герман улсын гадаад хэргийн яам хоорондын улс төрийн зөвлөлдөх ээлжид уулзалт Улаанбаатар хотод боллоо. За уулзалтаар хоёр орны нийгэм эдийн засгийн өнөөгийн байдал, хөгжлийн зорилтуудын хэрэгжилтийн талаар талууд мэдээлэл солилцож, Монгол-Германы хоёр талын болон бүс нутаг олон улсын байгууллагын хүрээнд өнүүлж байгаа хамтын ажиллагааны өргөн асуудлаар ярилцлаа. Тухайлбал хоёр талын худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэх, батлан хамгаалах, соёл боловсрол, тээврийн салбарт хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх, хоёр талын яриа хэлцээний механизмуудын үйл ажиллагааг эрчимжүүлэх, соёл, эрүүл мэндийн салбарын яамд хоорондын зөвлөлтөг уулзалтуудыг сэргээх, дипломат харилцаа тогтоосны 50 жилийн явц тэмдэглэх зэрэг иж бүрэн түншлэлийн хамтын ажиллагааг хамарсан олон асуудлыг хэлцлээ. Монгол улсын гадаад харилцааны яам, нэгдсэн үндэсний байгууллагын худалдаа, хөгжлийн баг хурал хамтран Монгол улсын цахим худалдааны бэлэн байдлын үнэлгээг хийх ажлын хүрээнд үндэсний олон тал зөвлөдөх уулзалтыг Улаанбаатар хотноо 6 сарын 21-ээс 23-ны өдрүүдэд зохион байгууллаа. Төслийг бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар, Европын сэргээн босголт хөгжлийн баг санхүүжүүлж байгаа юм а. Үндэсний зөвлөлдөх уулзалтын үеэр манай улсад цахим худалдаа арилжааг хөгжүүлэхэд тулгарч байгаа бэрхшээл, боломжийн талаар оролцогч талууд өргөн хүрээнд ярилцлаа. Цөмийн зэвсгийг хориглох тухай гэрээнд оролцогч талуудын анх дугаар баг хурал Вена хотно боллоо. Баг хуралд цөмийн зэвсгийг хориглох тухай гэрээнд оролцогч 49 улс, ажиглагч 34 улс, олон улсын байгууллага, төрийн бас байгууллагын 1100 гаруй төлөөлөгч оролцсон бөгөөд гадаад харилцааны яамны олон улсын гэрээ эрх зүйн газрын захирал Сүхболд хурлын ерөнхий хэлцүүлэгт үг хэллээ. Тэрээр өнөөгийн олон улсын аюулгүй байдлын орчин улам бүр сорилттой тулгарч, урьдчилан таамаглахад бэрхшээлтэй болж байгааг тэмдэглээд цөмийн зэвсэггүй дэлхийг бий болгох зорилтод хүрэх үндсэн гол алхам нь цөмийн зэвсгийг хориглох явдалуулахыг энэ жил Монгол улсын цөмийн зэвсгээс ангид статусын 30 жилийн тохиож буйг мөн энэхүү санаачлах нь бүс нутгийн төдийгүй дэлхийн инх тайван аюулгүй байдал зэвсэг хураах хүчин чармаалтанд оруулж байгаа Монгол улсын хувь нэмэр болохыг онцлон тэмдэглэлээ. Далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын олон улсын судалгааны төв болон нэгдсэн үндэсний байгууллагын сургалт судалгааны хүрээлэн хооронд далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын мэргэжилтнүүдийн чадварыг бэхжүүлэх чиглэлээр хамтран ажиллах тухай харилцаа ойлголцлын санамж бичигт Женев хотно гарын хэсэг зурлаа. Гарын хэсэг зурах ёслолын ажиллагаанд Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагын Женев дэх төв болон олон улсын бусад байгууллагын дэргэд суугаа байнгын төлөөлөгч Гэрэлмаа урилгаар оролцож хэлсэн үгэндээ дэлхийд дахинаа тулгамдаад байгаа коронавирус цар тахал болон Европ дахь нөхцөл байдлын нөлөөгөөр далаад гарцгүй хөгжиж байгаа орнуудын худалдаа хөгжлийн асуудалд урьд урдынхаас илүү хүндрэл тулгарч байгааг онцлоод түүнийг даван туулахад олон улсын хамтын нийгэмлэгийн дэмжлэг тусалцаа ихээхэн чухал болохыг илэрхийллээ. Гадаад харилцааны яам энэ 7 хоногт давштай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногт эргүүлцээ.